Зээ юу яцхан guys. Өртөө 4-ийн haunted spot зурдал маань тэг явж байна. Өнөөдөр хэдүүлээ 70 давхар орно гэсэн бодолтой одоо гараа явж байна. Энэ дугаар дээр ганцаараа явна. Өөр хүн байхгүй. Хоёр судалтай машин. Өөр ямар ч хүн байхгүй байна. Бичлэг удаа орохгүй байсны шалтгаан нь ерөнхий нэлээ ажилтай байлаа. Бас тэгээ бэлтгэл өөр орж хардаг. Бас ажлууд маань ерөөсөө давхцаад болдгоо. Тэгээ нөгөөдхний маань ч ажил ер нь давхцаад дуусаагүй байх шиг байна. Тэгээд ганцаараа явж байна. Тэгээд та нартаа сонирхуулаад бас одоо 70 давхарт одоо хүний нэр уншаад яваадхан цаашаа юм тийм ээ. Тэгээд нэг хөөрхөн нэг түүх бэлдсэн. Одоо түүхэн цаашаа. Тэгээ болсон л явтлаа л та. Гэтэ сүнс чөтгөр нэг гарахгүй. Нэгч биш. Угаасаа гарахгүй. Зүгээр яг хэд аялагчтад болсон явдал байгаа. Тэрийг ярихаар бэлдсэн ч байхтай нэлээ ухад судлаа. Тэгээд хэдүүлээ очиж байгаа л. Дараагийн ажилдаа оръё да. За guys. Ирсэн байна. 70 давхар. Хөдөлгөөн арай зогсоогүй байна. Ер нь зогсдог юм болов. Улаанбаатар хөдөлгөөн. Ямар ч байсан нэг юм машин орж гардаг юм гарц байдаг юм байна. Цаашаа нэвт явдаг юм шиг. Одоо ингээд цаашаага бүр нэвт гарчдаг юм гарц байдаг юм. Энүүгээр л орё гэж шийдлээ. Одоо ийм нөх боллоо гэх юм уу? За тэгэл явъя да. Одоо ганцаараа болохоор бас жоох эвгүй ч юм шиг. Тэгээ хүний хөлтэй газар болохоор бас арай гайгүй ч юм шиг. Та тийг хажуудаа байгаа гэж одоо төсөөлөл явъя да. Би бас хажуугаар нь зургаа даарна. Тэгээд яварч гэсэн явъя. Эндээ станц өртсөн. Замаа дагаж явж байгаа замаас асуулъя да. Ерөнхий бүгдээрээ 70 давхрыг мэдчихэж байгаа дөө. Анх Улаанбаатарт байгуулагдахад хүмүүсээ тавьдаг байсан. Одоо тавьд юм уу яа дээ. Ямар ч байсан бойлуулаад нэг буйны ажил хүрээлэн гэх юм. Үлгэрээ идэм яриа л хэлсэн. Тэр нь болж байгаа ч юм уу ч юм. Чаваса зүгээр гэж яагаад байна. За ингээд талхигч нарын мөрш ороод ирж байгаа маа гэж. Энэ айлууд бас чанга шүү. Ийм газар ингээд амьдраад байгаад гэдэг. Амьдрал юм да.
намайг харсан байна. Хуцалтаж байна. Энэ өнөр нохоо нэлээ их. Дайр бол бас би чи юу ч хөө шааж байна шүү дээ. Энд нэг нохоо юм уу муурч юм уу байж. Нохоо муурлалгүй. Бараг гэрэлгүй шаачвал та хэдэд гоё харагдаад байгаа юм шүү. Котакараас зураг дараа яваад байгаа. Нэг хэдэн чулуу кармалчдаг юм. Энэ түр барьж идэх нэ. Та тарагч нь. Энд нэг нохоо байна. Тэнд дахиад байна. Чи ямар олон юм бэ? Пойлд бол бас л пойлдохор шүү дээ. Тэнд байна бас. 2-3-ыг л гарч. За ингээд талигач нарын маань ширэл. Жовч. Гуц. Яах гэдэг юм бэ? Таад мэдхүү нохой. Гоцаад хор өөдөөс нь гүүгэр сухтаачдаг шүү дээ. Их сонин тийм ээ. Нас тойроод. Яах гэдэг нэг талдаа тойруулж болохгүй. Төхөө амтай харуул намайг мэдрэл моттой өнгөж харах үедээ бацар байна. Нохонорч тэгж бодож байгаа шүү. Сонноос гайс амтан дайрахад ер нь бол суух хамгийн буруу үйлдэл гэж ер нь би уншиж байсан. Өөрийгөө аль болох том, аль болох хүчтэй харагдуулах хэрэгтэй. Амтан дайраад одоо нүдтэй одоо ай контакт хийсэн байхад яг хийж байхад ч юм уу. Тэгэхэд бол яг хин дамгаалах вэ гэдэг тулаа явж идэг гэж байгаа. Энэ бүр ингээд доошоо нурцсан юм уу, ухцсан юм уу? Одоо болооч дээ. Дэлгч нарыгаа зүгээр 50 амраачих хэрэгтэй шүү дээ. Гişээс нь өөрөө хажуугны явдаг шээс. Тим хин давмгайлах вэ гэдэг тийм одоо тулаа явагдаж идэг гэж байгаа. Яв. Явцгаа. Гурван нохоо харж байна. Харагдаж шүү дээ. Мөр мал юм ааш. Тэгээд тийм тулаан явагдаад одоо ялсан гэж үзэх юм бол одоо амтэн ч юм уу те. Шууд дайрдаг. Бас нуруугаа харуулаад цухтаах юм бол шууд автоматар инстинкт нь өөрөө хөө гэж заадаг гэж одоо
нэг ямар ном блэ? Нэг номон дээрээс уншиж байсан юм аа. Тэрийг бас мэдээд авчихад нэг юм гүйлэх. За тэгээд нөгөө болсон явдлаа яри. Энэ Монголд болоогүй. Оросд 1950-ад оны үед болсон 9 аялагчдад тохиолдсон явдал байгаа. Манайхаа бас сүүлд нь судалж үзэх, одоо судлах тэр юм уугээ би судалсан сайтаа хэлчих юм уу? Северцловск лөө. Тэр хотын Уралын политехник гэдэг коллежид Уралын политехник гэдэг сургуульд одоо сурдаг 9 оюутан одоо аяллаар явсан байгаа. Яг яах зорилготой аяллаа гэхээр тэр тухайн үеийн зөвлөлтийн үед одоо оюутнуудыг бөөнөр нь одоо аялуулах, одоо хөдөө гадаа майхантай хонуулаад ингээд зугаалгаар явуулах, одоо аялал гэж яриад байгаа юм л та. Тийм аялалд явуулах төлөвлөгөөнүүдийг нэлээд хийдэг байсан. Тэгээд ер нь тэгж явдаг нөхдөө тэрийг нэг 6 шатанд хуваарлцдаг юм л. Одоо 6 левелд гэсэн үг. Нэг нь хамгийн энгийн буюу хамгийн анх сонирхож байгаа хүмүүс явахад бол 1-р шатаас эхлээд тэгээд одоо Эверест рүү авирах нь 6-р шатч байдаг юм уу. Хамгийн хүндүүд нь 6-р шаттай байдаг. Тэгээд мань нөхдүүд болохоор ямар зоригтой байсан бэ гэхээр тэр аялалдаа явж байгаа бол өөрсдөө одоо баг ахлаад явах гайд маягийн. За миний гарч идэг цэник юм бүр дуусчгүй энэ бүр угаасаа зайн муудсан юм уу? Дуусчлаа. Одоо утасныхан гэрлээр явахаас. За сар утасны гэрэл нэг юм. Хаан зогслоо. Нөхдүүд өөрсдөө аялал аваад явдаг тийм гайд маягийн хүмүүс болох байсан юм байлээ. Хэрвээ тэр аяллаа дуусгаж чадсан бол. Тэгээд тэр цаанаас нь ямар шаардлага тавьсан бэ гэхээр 16 хоног өдөө хээр хонно. Тэрнийх нь 8 нь болохоор бүр эзэнгүү хүн амтны хөлөөс хол тийм газар байсан байна. Тэгээд манайд яг аялалдаа явахын өмнө нэг хүн аялалд нэмэгдсэн. Тэр хүн нь болохоор 30 эд настай нэлээ насны явцсан. Одоо явцсан чинь 30 эдтэй явцсан. Нэлээ нөгөө эдгээ бодвол ахмад хүн байсан. Хамгийн ахмад нь. Тэгээд манайд 1 сарын 26-нд аялал эхлээд Северцловск хотоос гараад хойд зүг рүү одоо Оторштейн гэдэг уул дээр очоод тэгэнгүүтээ буцахтаа Холоо цаахал гэдэг уул руу ороод ерөнхийдөө хойд зүг рүү яваад байгаа байхгүй. Тэгээд Оторштейн дээр очичоод буцаж яваа. Буцахтаа Холоо цаахал ороод тэгээд бүр ертөнцийн зүгээр баруун тишээгээ даялаад баруун урд зүг рүү явсараа байгаад яг гарсан газрынхаа баруун талаас ихц баруун талаас нь орох тийм төлөвлөгөөтэй гарсан байдаг юм билий. Яг өөрсдийнх нь нөө динамик буюу аяллаа маршрут тийм тэмдэглэл дээр тийм байсан. Тэгээ харамсалтайгаар мань 10 бол аяллаа дуусгаж чадаагүй. Нэг нь бол бүр явж чадаагүй. Тэгээд 26-нд аялал эхлээд 28-нд тэрэд Оторштейн гэдэг яг нөгөө хүн амтнасаа холдоод эхэлж байгаа байхгүй. Уг нь бол тэрэд ч бас наадталтаа нэг тосгоны хүүхдүүд 10 жилийн хүүхдүүдтэй уулзаад явдаг юм аа. Цагийг өнгөрөөгөө зүгтаа. Тэгээс би нэг зураг дараат. Айгуу гоё орчин бүрдчихэж. Энэ нөхдүүдийг явж байхад бол тэгээд тэр тосгоны хүүхдүүдтэй нэг өдрийг өнгөрөөсөн гэдэг байгаа. Тэрнээсээ гараад хоошоогоо зүг рүү сектор 34 гэдэг одоо юу гэх юм бэ? Одоо цаг уур муур шинжилдэг нэг тийм газар байдгийн байлээ. Тэрнлүү ороод тентхийн ажилтнуудтай цуг нэг өдрийг өнгөрөөгөө тэгээд цаашаага яг хүн амтнасаа холдоод явсан баг. Өх нэг арай.
Биднээс бол бүр арай өөр үеийн болчнод баг шиг. Зарим нь ухажээ. Тэгээд тэр хүмүүсээс холдонгуудаа за guys энд бүр нэг эвгүй юм байна. Нэг зургийг дараа. Би ч одоо мэдрэл мутаа шиг шааж өгч байна. Тэгээд нөгөөдөөс холдонгуудаа 28-нд анх удаа яг майхандаа хонсон. Яг тэр тэмдэглэл дээр бол 28-нд нэлээд дулаахан байна. Гол даа тэднээс ч бас гол даагаж явсан байт юм аа хойшоо зүг рүүгээ. Гол даагаад яваад байгаа болохоор зарим нь хөлдөөгүй хэсгийнх нь мөснүүд цананд наалдаа тэрийг нь хусаж арилгаад ер нь нэлээд төвөгтэй явж яа нэтэр гэсэн нэг тийм тэмдэглэл байдаг. Тэгээд яг 31 сарын 30-наас ахуулаад нэлээд тэр авийн юу одоо цаг агарын байдал нэлээд муудчих. Угаасаа тэр хэвдээ тийм юм болдгол юм байна л цаг агаар нь огцон мууддаг. Тэгээд тэр чинь 59 он гэдэг чинь цаг уур нэг тийм айхтар одоогийнх шиг хөгжөөгүй тий. Тэгээд муудсан баг. Тэгээ яг 31-нд цасан шуурга болоод мань 28-нда тэр чинь яг тэр хүмүүсээс хүний хөлөөс гарахтаа нэг нь буцчихж байгаа өвдөөд гээд шалтгаантай нэг нь буцаа авчиж байгаа. Тэр хүн бол ганцаараа амьд гарсан. Тэгээд нөхдөө цаашаа тэр 31-нд цас шуурсны дараачаар Батортын гэдэг уул руугаа явж байгаад цасан шуурганд төөрөөд манайд тэгээд Батортын нааталт нь байдаг тэр холоо цаахал гэдэг уулын бэлдээр очсон байгаа. Тэгээд тэр динамикэн дээрээ бол бид нар холоо цаахал дээр ирчихсэн бололтой. Тэгээд 15 цагийн үед гэдэг хаа эндээ майхнаа бариад хоноглоё гэд тэгсэн байгаа. Тэгээд хоноглож тэгэл яг тэр чин бол тэгэл нөхдүүдийн хамгийн эвгүй юм бохгүй. Энийг арай нөхөө. Хамгийн эвгүй юмнууд болж эхэлж байгаа бохгүй. Тэгэд яг тэр 31-ний шөнийн 11 цагаас 1 цагийн хооронд л нөгөө нэг эсвэл тэр 9 хүнд юу тохиолдсон энэ нь бол айгүй учир бүтүүлэг сонинд юм байдалтай байсан. Хамгийн сүүлийн тэмдэглэгээч одоо аяллаа тэмдэглэгээ гэж байдаг юм байна л д. Тэрийгээ бол 31-нд хийгээд дахиж хийгээгүй байсан. Тэгээд 2 сарын 12 болоод нөгөө нэг үлддэг нэг нь нөгөө хэдээсээ мэдээ хүлээгээд байдаг бай. Тэгээд нэг ганц 2 хоног хүлээсэн баг. Угаасаа иймэрхүү төрлийн аяллууд болохоор хугацаанаас хитрэх ганц 2 хоног хитрэх тиймэрхүү асуудлууд бол ерөнхий байдаг. Тэгээд би ингээ яга гацаад байна. Энд тэндээ гацаад байна гэхээр guys энэ яг оршуулган дотор ингээд юм яриад явна гэдэг чи өөр айгу сони юм байгаа шүү. За. Айгу эвгүй. Яг яриандаа орох уу эсвэл энэ хойр орчмоо харах уу гэдэг нь айгу эргэлзээтэй. Яг би та хэдэд нэг тийм харуулах сүртэй юм байхгүй юм чи одоо барилга биш. Зүгээр юм хээр талд ингээд яваад байгаа болохоор л ийм юм яриад та хэдийг нэг өөдөхгүй бай да гэж хүсэж байгаа шүү. Тэгээ манайд одоо буцаа яриа руу оръё. Байж байгаа. Энд нэг юм нөхөө. Энэ бол нэлээд удсан нөх юм шиг байна. За ер нь тэр гарц руугаа чиглэхэд дөө. Одоо энэ цааталтаа нөгөө нэг сүм рүүгээ тулаад ирлээ. Тэгээд манайд болохоор юу гэж тэр 11 цагийн үед тэмдэглэл тасарч байгаа. Үгүй шүү дээ энэ ч ярьц. Тэгээд тэр 2 3 хоног хүлээсэн гэд
тэгж байгаа. Тэрнээсээ хойш ерөөсөө бүр энэ ид болохоор Telegram гэж яриад байгаа байхгүй. Telegram гэж одоо тэр үедээ холбоо өрөх нэг хэрэгсэл байсан юм шиг байгаа. Би бол сайн мэдэхгүй. Тэр Telegram бичнэ гэж яагаад Дятлан маань одоо багийн ахлагчийг Дятлав гэдэг хүн байсан байгаа. Тэр хүн маань одоо бичээгөө. Тийм болохоор нөгөө нэг үлддэг нэг маань сургуулийнхаа багш нар болон сайн дурынхныг цуглуулад хайхаар хөдөлсөн баг. Тэгээд 4 дахь хоног дээр нөгөө хэдийнхэн байрлаж исэн майхныг өдрийн 4 цагийн үед олсон. Тэгээд тэр чинь 2 сар гарчихсан байсан болохоор ер нь нэлээд доош ороод бүрэнхий болж исэн. Нэг арай. Бүрэнхий болж исэн баг. Тэгэнгუут нь яг тэр тухайн майхныг олсон хоёр нөхөр маань болохоор за эндээ хоноглоё. Тэгээд тэр майхан дотор болохоор нөгөө хэдийн маань зүүж явсан, өмсөж явсан күүртэг, гутал, хувцас энэ бүх юмнууд нь байсан баг. Тэгэхээр энэ нэг холдоогүй юм байна да гэж бодоод шууд тэндээ хоноглоод хүмүүсийг хүлээхээр болсон байдаг. Тэгээд хүлээгээд байдгүй маргааш өглөө нь одоо нар нэлээд дээр гараад ирж байгаа шүү дээ. Тэгэнгუут нь нөхдүүд дотор нь хоноглолцоод гарч ирээд харахад бол ойролцоох ой мод руу чиглэсэн эсвэл гараад майхнаасаа гараад гүйсэн тэр мөрийг олсон баг. Тэгээ мөрөөр нь дагаад явж хахад бол ой модны нааталтай байдаг тэр нарс гэлүү царс гэлүү нэг модны доор хоёр цогцос олдсон. Тэр хоёр холдсон цогцос бол хоёлаа хамгийн сонирхолтой нь хоёлаа шалдан дотор өмддөг. Одоо дотор өмд гэдэг нь одоо төрсөн их тийм ээ. Тэрнтэйгээ тэгээд өөр ямарч хувцасгүй биеийн нэлээ түлэгдсэн юм шиг тийм түлэгдсэн ормуудтай гар хөл нь нэлээ эн тэндээ шалбархаатай тийм байсан баг. Тэгээд тэр нарс үлүү царс гэдэг тэр модл гэдэг иржээ. Тэр модны нааталт модноос дээшээгээ 5 метрт тэр ид авираад тэр доотлын мөчрүүдийг цуглаалаад галдаа хажууд нь гал түлсэн байгаа. Уул мөрнө. Тэгээд нөгөө хоёрын цогцсны нэг нь бол бүр одоо алганыхаа одоо энэ хэсэг те одоо энэ дотор талын хэсэг энийг нь бүр тас хазаад авчихсан. Зүгээр л байхгүй болчихсон байсан. Тэгэнгуутаа сүулт нь задлан шинжилгээгээр өөрийнх нь амнаас гараад ирчих тэр нь. Айгуу сонио. Тэрийг нөгөө эмчнэр одоо дүгнэлт хийж байгаа шүү дээ. Яагаад ингэсэн бэ? Яагаад ингээ өөрийнх нь гарыг тасаацах болов гингот. Нэг бол одоо хоёр тамга гарч ирж байгаа байхгүй. Нэг бол энэ хүн хитрхи даарад өөрийгөө мэдээ оруулахын тулд хазж агаад тэгээд тэр чигээрээ даарсандаа тасаацсан гэдэг. Нөгөөх нь болохоор хүн одоо юмнаас айхаараа одоо өөрийгөө чимээгүй байлгах гад аль болох одоо ингээ гараа хаздаг шүү дээ. Тэгээд хитрхи айгаа тэр чигээрээ тас хазцсан болов гэсэн нэг тийм таамаг байдаг. Тэгээд тэр яг тэр өдрөө шүү дээ. Тэр майхан луга тэр хоёр цогцыг олжоод майхан луга буцаж хахад Игэр Дятла боёо одоо энэ аяллыг ахалж явсан тэр оюутны цогц нь олдож байгаа. Игэр Дятлагын цогц ямар байдалтай байсан бэ гэхээр нэг тийм дотоороо өмсдөг нэг тийм нимгэн цамцтай. Тэгэнгуутаа юутай нимгэн өмдтэй гуталгүй оймстойгоо тийм байдалтай болцсон баг. Тэгээд Игэр Дятлагыг яаж одоо нүүр нь бол танигдахын аргагүй болцсон байсан гэж байгаа. Тэгээ яаж таньсан бэ гэхээр Дятлан маань нэлээ үүд хоёр шүнтэн завсартай байсан болохоор тэр завсраар нь таньсан гэдэг юм бэ. Тэгээд маргааш тэр өдөр нь дуусчихж байгаа. Тэгээ маргааш өглөө нөхдүүд хайж явж байгаад одоо модноос нэг одоо Игэр Дятлагаас цаашаага дахиад нэг 600 м-т майхан луга чиглэсэн байдалтай. Тэр хэдий нэг эмэгтэйгийн
одоо цогцыг олж байгаа юм л та. Тэр цогц нь болохоор нөгөө хэдийгэ бодвол хамаагүй илүү бүтэн хувцастай. Энийх нь араар нь тойрчдөө бүтэн хувцастай. Тэгээд гар хөл нь нэлээд шарахтай тийм олдсон байгаа. Тэр гар хөлийн шарах нь болохоор үнэтэй зодтолцсон юм шиг. Одоо хүн ингээд зодтолдохоор нудраган дээр нь ингээд шалбархаа үүсээд ингээд юу ячдаг штэ. Одоо шалбарчдаг штэ. Тийм мөрхөө шарахтай олдсон байгаа юм л та. Одоо Игор Дятлов ч гэсэндээ тий. Тэгээд маргааш өглөөн нь болохоор Игор Дятлов болон тэр олддог эмэгтэй хоёрын голд бас дахиад нэг цогц олдож байгаа. Бас Игор Дятлов нөгөө хоёр шиг гарн дээр нэлээд шарахтай. Тэгэнгუутаа одоо шанааны яс хавцаана. Одоо англиар бол темпл гэх. Тэрийг бол шанаал гэж орчуулад байгаа юм л. Билээ. Тэр шанааны ясан дээр болохоор 3 см-ны цууралттай гавлна. Тийм цууралтыг авсан хүн бол шууд газар дээр ухаан алтаад уннаа л гэдэг. Тэр эмчнэрийнх нь хэлж байгаагаар. Тэгээд ингээд энэ 5 хүн олцсон. Тэгэнгუут нөгөө нэг Свердловск хот бол бүр тэр аяараа шууд одоо түгшүүр авсан юм уу, айсан юм. Уг нь бол тэр юунууд тэр аврах ажиллагааны багийнхан бол за нэг эндээс бол нэг ганц 2 хүн өсрэл эндсэн байх та. Тэгээ бус нь гайгүй байх гэсэн бодолтой очиод хайсан чинь юу вэ? 5 хүн хөгцсөн те. Тэгэнгүүт та үлдсэн 4 хүнийхэн цогц ерөөсөө олдохгүйсэн гэж байгаа. Энд чи одоо 2 сарын 20 гарч байгаа штэ. Яг тухайн үйл явдал бол одоо яг энэ хайж байгаа процесс. Тэгээд 4 хоног нөгөө 4 хүнийхэн цогц ерөөсөө олдохгүй. Байсаар байгаа ди 2 сарын дараа тэр аваар явж исэн. Одоо энэ бол бүр ирлийн ажил мажилан зогсцсон үе штэ. Тэгэхэд бол тэр аваараа явж исэн нэг анчин хүн яг нөгөө дэ гал түлээд мөчрөөний хугалдаг тэр модноос цаашаага ой мод руу чиглэсэн нэг тийм жим байгааг олж харсан баг. Хүчээр жим гаргацсан юм шиг нэг тийм мөчрнүүдийг хуглаад авцсан тийм мөр гэдэг штэ. Өдөө одоо ой дундуур явсан хүн байл мэдж байгаа тоо. Тэгээ тийм жимийг дагаад явсан чинь яг нэг эрэг байсан гэж байгаа. Одоо доошоо нэг 4 м хэрэттэй гүнтэй. Тэр тэгэнгуутаа манай шууд тэгж яваад нэг өмд олоод тэр өмд олсон газараа шууд аврах ажиллагааныханд аврагчдад хэлсэн байгаа юм л та. Тэгээд ухаж үзэхэд бол 4 м гаруй өндөртэй нэг тийм эрэг байсан. Тэр эргнээс доошоо буухад бол цасан доор нөгөө 4-ийн маань цогцос олдож байгаа. Нөгөө 4-ийн цогцос бол бүр энэ хэдэд хариулт гэхээсээ илүү асуулт өгсөн гэж ярьдсан бэлээ. Ямар бодолтой олдсон бэ гэхээр хамгийн сүүлд нөгөө аяллаа багт нэгддэг 30-д настай ах хүүгийн те юу цогц нь эхэлж олдож байгаа. Тэр хүн болохоор яаж өгсөн бэ гэхээр хавирга энэ тэр юунууд нь бүгдээ амар одоо нэг талынх нь 4 хавирга тэгээд нэг талынх нь 4 хавирга 2 удаа хугарсан гэж байна. Тэр одоо амт юм хүн яг гэрэл тусахаар л өөртөө шаарч байгаа. Нэг талынх нь 4 хавирга 2 удаа хугарсан гэж байна. Тэгээ нөгөө талынх нь 3 хавирга нь болохоор нэг удаа хугарсан. Тийм амар өндөр бэртэлтэй л гэсэн үг л дээ. Ортоос нэг юм гүүгээд байна уу? Бэртэлтэй. Тэгээд нэг гартаа цаас нөгөө гартаа бал барьчихсан. Олдож байгаа. Нүд юу нохоо юм уу муур юм бэ? Олдож байгаа байхгүй. Тэгээд яг тэр нэг юу болсон талаар бичих гэж байгаа л чадлаггүй л өнгөрсөн юм шиг байгаа. Тэгээд тэрний хажууд болохоор
Франц автай, Орос ээжтэй нэг залуугийн цогцолдож байгаа. Тэр болохоор бүр амар харамсалтай. Тэр хүн болохоор одоо энэ авах гэжсэн тэр одоо гайд мэр одоо аялал авч явж болдог болсон ч гэсэндээ дахиж аялалд явахгүй. Энэ бол миний хамгийн өмнөг биш ясаа хөргий. Хамгийн сүүлийн аялал байх болно гэд аав ээжтэй хэлээд энэ аялалдаа явсан. Гэтэ харамсалтайгаар яг үнэхээр л хамгийн сүүлийн аялал байсан. Тэгээд тэрний хажууд тэр хүн болохоор бас л хавирга нэлээд хугарчихсан. Бэртэлттэй. Тэгээд тэрний хажууд болохоор дахиад нэг эрэгтэй хүний цогц олдож байгаа. Тэр нь ч гэсэндээ хавирга одоо гар хөл нэлээд хугаралттай. Тэгээ хамгийн сүүлийн цогц болохоор яг тэр 3-аас жоохон хол нэг 2-3 метрийн зайтай гол руу тонгоосон байдалтай нэг эмэгтэйгийн цогц олдож байгаа юм л та. Тэр болохоор бүр хамгийн муухай олдсон цогцсон гэх юм уу. Ямар бодолтой олдсон бэ гэхээр хил нь байхгүй, нүд нь байхгүй. Тэгээд яг ус руу тонгоочихсон байдалтай олдож байгаа. Тэгээд тэр хил нь байхгүй, хилийг нь болохоор амьдд нь сугалсан байна гэдэг байгаа байхгүй. Эмч нар одоо яагаад тэгж үдсэн бэ гэхээр тэр эмэгтэйгийн ходоодноос нэлээ их хэмжээний цус олдсон. Тэр яагаад тэр цус олдож ийнө гэхээр хүнийг одоо залгих рефлекстэй буюу амьд ухаантай байхад нь одоо хилийн сугалтсан байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө хилнээсээ гарсан тэр цусаа санаа залгицсан одоо рефлексээр залгицсан гэсэн. Тэгээд тэр гизд ходоодноос нэлээ их хэмжээний цус олдсон. Тэгээд нүд нь байхгүй, хил нь байхгүй. Бас л хавирга гар хөл нь нэлээ хугаралттай болтож байгаа юм л та. Тэгээд энийг одоо задлангийн эмчнэр үзэж байгаагаар одоо энэ үед бол одоо би нэгээ зодоод ч юм уу ямар нэгэн хүнтэй зодолтоод ийм гэмтлийг бол авч чадахгүй. Авах ямарч боломжгүй. Хүн иймэрхүү хэмжээний гэмтлийг одоо сүүлийн 4-ийн гэмтлийг яриад байгаа байхгүй. Хүн иймэрхүү хэмжээний гэмтлийг авахын тулд асар өндөр хүнд тийм автын осолд орж иж иймэрхүү хэмжээний гэмтлийг авч магадгүй юм аа гэж хэлсэн байдгийн бэлээ. Одоо хүндээ бол ийм гэмтлийг өгч чадахгүй гэдэг ч байгаа байхгүй. Тэгээд за ингээд ерөнхий яг 9 хүн бол ингээд олдчихж байгаа. Тэгэнгүүтээ одоо ингээд таамгууд гарч ирж байгаа байхгүй. Энэ 9 хүн яагаад нас урсан бэ гэдэг. Яагаад майхнаасаа гарсан бэ гэдэг. Тэгэнгүүт энэ ид болохоор майхнаасаа гарахтаа бас зүгээр гараагүй байна. Майхнаасаа гарахтаа одоо тэр чинь ийм гурвалжин хэлбэртэй шугар майхны нэг талын ханаа хутгаар зүсэж эсвэл тэр нүхээрээ гарсан байгаа байхгүй. Одоо хаалганыхаа товчийг тайлаагүй гэсэн. Нилээ яарсан байдалтай. Сандарсан, яарсан те. Тэгээд гараагүй гэсэн баг. Тэгэнгүүтээ яг тэр гарч гүүхтэй цоолсон тэр нүхнийхээ эсрэг талд яг ингээд хүн өвдөглөө цуухаар нэг хэмжээнд одоо нэг төвшөнд хүрнэ штэ. Тэр төвшингийн хэмжээтэй ингээд хутгаар ингээд хатгаад цоолоод ингээд юм харж исэн байгаа. Тэгэнгүүтээ л тэр харсан юм нь бүр ойртой тэрэнгуут нь. Одоо гараагүйсэн те. Тийм юм. Тэгээд энэ эд тэр нөгөө нэг таамгууд гарч ирж байгаа юм л та. Одоо цэргүүд одоо хамгийн сонин нь цэргүүд энэ ажиллагаанд ирээд ингээд аврагчдтай цуг нөгөө эдийг хайхтаа шууд ирэнгуутаа хитягаан долгионы тийм тест хийсэн байгаа. Нөгөө эд дээр одоо цогцсон дээр нь гэсэн. Тэгэнгუთ заримынх нь хувцсан дээрээс тийм хитягаан туяа илэрсэн байгаа хөөе. Цацраг үгүй хитягаан туяа би юу шаад. Цацраг идэвхт бодсон шүү гайс. Цацраг идэвхт бодсон тест хийгээд тэгээ нөгөөдгөөс нь цацраг идэвхт бодсон илэрсэн байгаа хөөе. Тэр 9 хүний заримынх нь хувцсан дээрээс. Тэгээд нөгөө үлдсэн нэг хүнээрээ болохоор дуудаж авчираад энэ хинийх үү гэд нөгөө 9 хүнийхээ эд зүйлийг таниулж байгаа юм л та. Тэгж таниулж яхад бол зарим нэг 2 шиг айгүй учир бүтүүлэг юм олдож байгаа. Тэр нь эхнийх нь болохоор нэг цэргүүдийн өмсдөг түрүү байгаа даа байхгүй. Гутлынхаа дээгүүр ингээд хийдэг түрүү. Тэрийг эднэрийн хинтэнч байгаагүй гэдэг нөгөө нөхөр маань хэлээд байгаа юм.
юу юудна гэд амьд үлдсэн ганцхан маань. Тэгээ бас дахиад нэг камер олдож байгаа. Тэр камер дээр тэр камерыг бас эднэрийн хинтэн чи ийм камер байгаагүй нөгөө хэдийн камер энд байна гэд ингээд бүгдээрээ тустай камертай зураг дараа явьжсэн байгаа байхгүй. Тэгээд нөхдүүд болохоор энэ цэргүүд хамгийн ихний таамаг дээр болохоор энэ цэргүүдийг ингээд ажиллагаа хийгээд энэ эдийг дуусгасан байхаа гэдэг таамаг байдгийн байлээ. Яагаад гэхээр тэр манай дээр явж исэн газар болохоор угаасаа хүн амтны хөлөөс хол нэлийн зэлүүд газар. Тэгээд цэргүүд тэнд болохоор тийм зөвлөлтийн үеийн туршилт хийдэг юм байна л да. Зэвсгийн туршилт. Яадаг туршилт гэхээр одоо онгоцноос одоо бөмбөг хаяал нөгөөт нь ингээд газар хүрхгүй дэлбэрч мэлбэрдэх тиймэрхүү туршилтуудыг нэлээд хийдэг байсан. Тэгээд мань эсийг болохоор тэр цэргүүдийн туршилтаас харах ёсгүй юм аа. Одоо нэг болохгүй юм нэг гэрч болоод тэгээд цэргүүд ажиллагаа явуулаад ингээд устгангуудаа эд одоо баримтаа ингээд ор мургу байхгүй болгосон байхаа гэж зарим хүмүүс үздэг юм байлээ. Тэгэд нэг 2-3 тийм нэрээ нууцсан офицерууд ч гэсэндээ энэ бол цэргүүд хийсэн энийг бол цэргүүд хийсэн гэж хэлдэг. Гэхдээ тэр бол нэг тийм баттай их сурвалж бол биш. За хэдүүлээ бацъя дөө. Баттай их сурвалж бол биш. Тэгээд дараагийн таамаг одоо цасан нурам болсон болоо гэж зарим хүмүүс хэлдэг. Тэгээд энэ нь болохоор тэр үеийн майхна барьцсан гэдэг байгаа тэр холоо цаахал гэдэг уул бол өөрөө нэлийн налуу уул гэх юм уу? Одоо тасганы овоо шиг те. Нэг тийм өндөр биш. Тэр цасан нурам нь болохоор тийм өндөр уулнаас хүчтэйгээр гулсаж л орж ирдэг юм байна л да. Тэгээд тэр болохоор уул нь тийм цасан нурам болохоор ямар ч нөхцөлгүй тийм уул байсан баг. Тэгээд энэ таамаг нь няцаагчиж байгаа. Тэгэнгუთ одоо хүн дайрсан болов эсвэл амьтан дайрсан болов энэ хэдэг отож байгаа. Тэгээд тэгэнгуთ яг нөө хамаг хүнтэй хэд хөрөнгө одоо авч явсан мөнгө зөнгө гэдэг юм уу. Тэр юмнууд нь бүгдээрээ майхан дотроо байсан. Тэгэхээр одоо хүн биш болчихж байгаа. Тэгээд угаасаа амьтан хүн дайрах юм бол тэр чинь одоо нөгөө дайрсан хэдий өвөл мөрн одоо үлтгэл байлгүй те бодвол цасан дээр юм чи. Тэгээд тэр таамаг бол худлаа болчихж байгаа. Тэгэнгუთ юуныхан одоо тэр хавьд нь амьдардаг Мансия гэдэг омог байгаа юм л да. Анчаа омог. Тэр хүмүүс нь болохоор нэг 8000 гаруй иргэнтэй. Тэр Отортен гэдэг уулын цаатлын цаа тавиар нутагладаг тийм хэсэг бүлэг хүмүүс байгаа. Тэр хүмүүсийн хилээд байгаагаар болохоор энэ Отортен гэдэг уул нь болохоор тэр Мансия хүмүүсийн хилнээс орчуулахаар тийшээ битгий зүгэл гэдэг нэртэй уул одоо айгуу сонин нэртэй. Тийшээ битгий зүгэл гэдэг нэртэй. Тэгэнгуутаа манайдээ төөрөд очсон тэр холоо цаахал гэдэг уул болохоор амьгүй уул одоо Dead Mountain гэдэг тийм нэртэй уул юм байл. Тэгээд тэр Мансиачууд болохоор угаасаа тэр Dead Mountain гэдэг тэр уул одоо Dead Mountain буюу холоо цаахал гэдэг уул руугаа явдгүй юм байна. Яагаад тэгэхээр тэднээс чи өөрсдөө анчин омгийн хүмүүс. Тэгээд тийшээ очих нэгдүгээр ч шалтгаан байхгүй. Яагаад тэгэхээр тэнд нь ямар ч амьтан амьдрдгүй юм байна. Одоо очиод агны ихээр амьтан байхгүй. Тэгээд угаасаа өвс мөвсч айгуу тачирхан богино намхан ургадаг тийм уул байгаа байхгүй. Тэгэнгуутаа тэр эдийн үзэж байгаагаар болохоор энэ тэр одоо амьгүй уул нэг тийм одоо тийм догшин савдагтай гэх юм уу нэг тэгж ярьдгийн бэлээ. Одоо тэр нутгийнхан бол яагаад тэгэхээр тэр бүр дээр үед нэг 9 ширхэг яг тоон 9-гээ таарж байгаа байхгүй. 9 ширхэг анчин яваад тэгээд бас учир бүтүүлэг цогцсон олдож исэн. Дүнгуудаа яг манай Дятловын багийнхан нэг явснаас нэг 12 жилийн дараа бас тэр холоо цаахал уулын хажууд нэг
онгоц цосолдоод бүх хүмүүс нь бүгдээрээ нас орж исэн. Тэр онгоцсонд бас 9 хүн явж исэн гэдэг. Нэг тийм 9 гэдэг нэг сонин таарад байгаа. Нэг тийм юм байдаг юм. Тэгээд энийг яг энэ хэргийг одоо Оросын нөө юу вэ штэ. Оросын нөө зүүн бэлгийн тулаан гэж байдаг штэ. Тэрэнд бол энэ хэргийг учрыг тайлбарлахаар зүүн бэлэгчдийг оруулж ирсэн. Одоо би энийг бол бүр жоохондоо үзчихсэн айгүй санааддаг баг. Тэгээд тэр нөө зүүн бэлэгчд одоо нэг өндөр хүүхэн байдаг юм да. Нэг лавга хошин шог дээр лавга мавга дүрд нь орж тоглоод байдаг. Тэр хүүхэн яг хилжсэн байхгүй. Нэг арагаас би бүр оккоор шоогорчлаа. Тэр хүүхний хилж байгаагаар болохоор энэ хэд буруу газараа, буруу цагтаа, буруу тоотой явсан байна гэж хэлжсэн. Тэрийг бол би ерөөсөө мартдаг байхгүй. Тэгээд одоо яагаад энийг ярьж байгаа маань ч гэсэндээ жоохон бахта тэр үзчихсэн. Нэвтрүүлгнээсээ болсон гэх юм уу? Тэгээд одоо нэг алмас гэдэг нэг амтан байгаа штэ. Тэр амтныг дайрсан байж магадгүй гэхээр улам өрн байдгүй юм байна. Гэхдээ яг энийг нэг баттгаад байгаа. Одоо энэ одоо теори гаргаж ирээд байгаа юм нь юу вэ гэхээр 2012 оны үед яг энэ Дятловын багийнхны явсан тэр маршрутаар нэг Америкийн эрдэмтэн яваад одоо хоноглоод явсан байгаа. Энэ хэдэд юу болсон бэ гэдгийг мэдхийн тулд гэх юм уу. Тэгээд явж байхад бол одоо тэр агуу магад нь хонсон байгаа юм л ойр эднэд. Тэгэхэд яг ингээд нэг амтан орилж байгаа юм шиг. Одоо хүн орилж байгаа юм шиг гэдэг байгаа байхгүй. Хүн орилох юм уу нэг амтан дуграатж байгаа юм шиг нэг тийм сонин чимээг бол одоо олж сонссон байгаа. Тэгээд тэр чимээгээ бичиж аваад энэ дараа нь бичиж аваад одоо биологчдод сонсгож байгаа байхгүй. Тэгэхэд бол энэ ямар амтан гэдгийг бол тэр дуун дээр ямар амтан гэдгийг ямарч тэгээ биологч амтан судлаач нар ерөөсөө мэдэхгүй байгаа. Би ийм амтан мэдэхгүй гэдэг. Тэгээд манай хүн болохоор ерөнхий яг энэ бол алмас юм аа гэдэг тэр таамгийг гаргаж ирээ. Тэрэн дээр бол бат зогсдог. Одоо хүртэл тэрэн дээр бат зогсдог нэг тийм юм байна. Гэхдээ бас алмас мөн байхыг үгүйсэхгүй тийм ээ. Хүмүүс ч одоо тэр яг амтныг бол олж хараагүй шүү дээ. Яг ямар амтан байдаг энэ тэрийг нь бас байхгүй байхыг үгүйсгэхээргүй тийм байгаа даа байхгүй. За тэгэнгუутаа дараагийн таамаг нь болохоор одоо уулын хөндийн салхи гэж байдаг юм байна. Одоо тэр нь болохоор нэг одоо хүртэл тэр цаг уурын шинжлэх тийм юмд ерөөсөө илэрдэггүй хит ягаан туяа ялгаруулдаг гэдэг байгаа байхгүй. Одоо хүн болгонд өөрөөр нөлөөлдөг нэг тийм салхи байд юм байна л да. Тэр нь болохоор хүнд яаж нөлөөлдөг вэ гэхээр хийм харах, хийм сонсох энэ төрөйгөр тэгж нөлөөлдөг. Тэгээ манай үдийг болохоор хийм хараад одоо тэр чи ямар ч мөр байхгүй хад нэг юм харсан байгаад байгаа шүү дээ. Байхнаас олж агаад. Тэгэд юу ч байхгүй хад хийм хараад бүүндээ гараад гүйсэн баха гэж таамагладаг юм бэл. Угаасаа эхний 5 хүн болохоор тэр осголтоос болоод нас орцсон айгүй тодорхой. Өхлийн шалтгаан нь болохоор тэр гарн дээр мөр зүр нь болохоор одоо би нэг хийм гэж хараад зодтолцсон ч юм уу тийм ээ. Тэгээд тэр цаатлын дөрв болохоор цаатлын дөрвийн тэр нэг амар хүндээ үзүүлж болохооргүй тийм шарах гээд байгааг болохоор хүмүүс тэр иргэн доор сууж яхад нь тэр ирэг дээрээс хүчтэй салхилаад тэр цас орж ирж дараад тийм шарах үлдээсэн байж магадгүй гэж бол ярьдгийн бэлээ. Гэхдээ бол би тэрэнд бол итгэдэг үү. Ягаад тэгэхээр тэр ч одоо цаас дарахад одоо хүний хилнүүдийг одоо сугалахгүй л дээ. Одоо яаж ч утсаа. Тэгээд энэ нэрэг бол одоо хүртэл ямар ч тийм тайлбаргүй гэж
одоо ямар ч шийдсэн юм байхгүй. Яг яагаад өгсөн гэдэг нь. Тэгээд тэр холоо цаахал гэдэг уул маань өөрөө болохоор нэг тийм юу одоо бил одоо ингэр хэсгэрээ модтой. Тэгээд яг тэр орой хэсгэрээ болохоор нэлээд хадархаг өвс мөвсч байхгүй нэлээд хадархаг тийм уул бэл. Тэрийг бол сүүлд нь Google Earth гээд програмаар дамжуулж мэдсэн. Нэг тийм хэрэг байна да. Та хэд өөрсдөө ороод судлаа. Одоо тэр хүмүүсийн цогцос ямар байдалтай болцсон тэр зураг морг нь байдгийн бил. Тэрийг орж харъя гэх юм бол тэр Dyatlov Pass одоо яг англиар бичиж байгаа байхгүй. Dyatlovpass.com гэд оронгууд одоо бүх ийм таамгууд хүний тэр зургууд ямар байдалтай болцсон зургууд, камер дээрх зургууд энэ тэр эдийн аялж явахдаа дарсан зургууд өөрсдийнх нь тэмдэглэл гэд бүх юмнууд нь байж идэг юм байлээ. Маршрут яаж явах вэ гэдэг. За тэгээд одоо 70 давхар маачтай гэд байдгаараа байж л байна. Тэгээ би машин руугаа буцаж байна. Нөгөө хоонууд руугаа. Юм. Нэлийн гацлуу энэ чинь одоо асар нэлээ урт юм байсан юм а. Би одоо яриа зарим юм чи яриаггүй байж магадгүй guys. Тэгээ та өөрсдөө сонирхоод өөрсдийнхөө одоо санаа ингэсэн байж магадгүй, тэгсэн байж магадгүй гэдэг тэр санаануудаа комент хэсэгт бичихгүй те. Бас гой санаа гарч ирэх юм билүү. Ядчил хэдүүлээ одоо дэлхийн нийт энэ юуны хариултыг олж чадаагүй ч гэсэндээ хэдүүлээ өөрсдөндөө нэг ч ихсэн хариулттай одоо үлдчих юм бол одоо хамаагүй амар өстэй гоё өстэй хүн болгоно л мэдэхгүй гэдэг юм яасан бол гэдэг юм хэдүүлээ тэгсэн байж магадгүй гал байж идэг. Хизээч хүн тэгэж асуухгүй л дээ. Гэтэ бас яах. Тэгээд энэ талаар нэг тийм подкаст байсан юм аа. Нэг хоёр ч подкаст байлаа. Нэг нь болохоор Free M гэдэг суваг дээр байсан. Нөгөөх нь болохоор Creek лөө. Creek биш ээ. Нөгөөх нь Chakul лөө. Тэр суваг дээр байсан. Ямар ч байсан. Намайг сүүлд судалж яхад л. Гэтэ яг тэр Dyatlovpass.com руу ороод харахаар бол тэндээс бол хамаагүй гоё зохион байгуулалттай бүх мэдээлэл нь байлаа. Та хэд ороод уншаарай. Уншаад үзэх. Сонирхолтой шүү дээ. Тэгээд одоо 70 давхарт өөр юу ч харуулах тий. Зарим хуучнуудын бол хуцсан байна. Яагаад ч хаад гэдгийг одоо нас орсон нэг зүгээр нас орсон чигэрнэл байлгачаал. Тэгэхээр хэлж дуусах байхад ингээд дахиад байж байгаа байхгүй. Энэ зургийн дараа одоо хөдөлгөөн тасрамж гэж одоо байхгүй болцсон юм байна. Та тэгээд оруулах газар мазар байвал бичлдэг стор өөр юмар хэрүүл хийгээд ахи хоорондоо бороогүй хоёр инглээ. Бороогүй хоёрыг дөөрэлээч гэж байгаа шиг. Заавал нэг ганцхан сувг л нэг иймэрхүү бичлэг хийх ёстой гэсэн тийм юм байхгүй шүү дээ. Зүгээр адилхан сонирхолтой тэгээд арай өөр вайфтай явж байгаа гэж бодоод байгаа шүү дээ. Бид хэд бол өөрсдөө арай нэг өөр өнцгөр гэх юм уу? Тэгээд бид хэдийн бичлэг бол ямар ч тавилтгүй явж байгаа. Одоо яаж тавилт тавих вэ тэр чинь. Үгүйс боломжгүй шүү дээ. Одоо өдөр нь очиод тэндээ
Тийм завтай ч ах шиг те. Тийм завтай хүнч байдгүй. Бараг оройноо ч явж чадахгүй байгаа шүү гайс. Ойлгоно үз. Ингэхдээ эвгүй маа басла. Зарим жолоон гантэг байна. Тэ зарим нь ч одоо зүгээр ч хамаагүй цемент шатсан юм шиг. Зарим нь болохоор аягүй сүртэй лээ. Би бүр сайн нэг хужаагийн юу бол харсан. Одоо нэр гэх юм. Нэрийн санаанд уншицсан автаа өнгөрсөн. Энэ минь одоо хүний толгойч байж ах шиг яасан ч юм. Тэ зургийн дар уучлаарай. Яа. Тэ бид эдийн бичлэгэн дээр бидэд одоо айхгүй бол та хэд тосол сонирхолгүй штэ гайс. Айжж та хэд айж байгаас тээ. Тэгэхгүй өнөөдрийнх ингээл илэрээ зүгээр юм алаа буу халаа яваадах юм бол бас нэг тийм хүн айх уу бас тээ бодгол асуудал. Миний утасны гэрэл бүр арай тэмдэг байна. Арай л муухай тат юм аа. За машин дээрээ чирчлээ. Доршуулганаас ааж гарчлаа. Энийг ер нь haunted spot яг тэр зураг бичлэгийн нэг дугаар болгож оруулах нь зөв буруу юу? Бас яг энэ хавьд нэг үхсэн юм л үнэртэй байна да. Муудц үнэр. Юу ямар зав юм бэ? Нэг хараач. Миний 2 өдөр 2 хүн явж байгаа юм шиг шийдэж байна. За guys, нэг 70 давхар иймэрхүү. Тэгэд боломжтой бол би дараа арай өөр нэг тийм дятловын давааны хэрэг шиг тиймэрхүү хэрэгүүдийг таад олж ярьж өгнө. Одоо нилээ өөр юм болгож чад. Энэ бол зүгээр л сонирхоод судалсан байсан тийм юм шүү дээ. Тэгэд нэмж нэг ганц 2 подкаст сонсноос ааш. За бай. Ийм л байна. Тэгээд 70 давхар ор гэдсэн нэг иймэрхүү юм байдгийм байна. Иймэрхүү юм байдгийм байна ч гэж байна. Нэг чулуул байгаа л та өөр юм явж байгаа. За бай. Дараагийн дугаараар уулзцгаая. Тэгээд subscribe болон лайк дараад өгөөрэй. Та хэдээс юм унахгүй шүү дээ. За бай. Haunted Spot.